Ирээд онд төрж өсөж, тэр үед хамт дурсаж бүтээлдсэн залуучуудад зориулсан ирээд оны залуус контент яг энэ цаг мөчид та бүхэнд хүрч байна. Билт дод байна. Тэгч чаргал. Тийм бол хамгийн анхны дугаар. Анхны дугаар дээр бид хоёр тэр үеийн дурсамжиг сэргээ. Сэгэн дээр Mortal Kombat тоглох болно. Гэхдээ бид хоёрт одоохон доос юм яах вэ? Тэгэхээр бид хоёр Сэгэн ирэлт гарлаа. Явцгаа. Back to the memories. За сайн байцгаана уу? Бид студид бид түр ирсэн байна. Сэгэд гамт ирсэн байна гэж. Юус мөнхөш нүүдлээс 48 даа ирсэн байна. За, манай хөр сайн уу? Сайн. Юу айцгаан? За, юу айцгаан? Ойр дуулцаг байна. Сайн уу? За, ойр дуулж эхлэх юм уу? Бага болчихсон. Сакар баг ярьж байна. Тэгээ баг юм ярьж ирчихвэл чи альбаар гэдэг байна. За, сайн сайхан. Чи кинэр барьж ирээд байна. За, сайн сайхан нам тайрн чимо ер нь тэгээ байж л штэ байдаг шиг л байна тийм. Монгол хэлээл мисрэнсэн болж байна. Тэгээд сайн сайхан ажил хийр болж байна. Мисрэнсээр ажил ихтэй бид хэд ер нь бол ер нь ажил ихгүй гэж бол байдаг штэ тий. Одоос нь дараагийнхаа монгол хэлийг төлөвлөд явж байгаа олон гэдэг кино их санаатай. За, мандагаар. За, би асуусан. Оо, тэгээл уран бүтээл ажил төрөл гээл аль аль нь амжуулах гал яваал энэ. За, хамгийн сүүлд ямар уран бүтээл дээр ажиллав? Хамгийн сүүлд я үндэсний телевизэн, Монгол улсын телевизэн нэг ангитай уран сайхны кинон дээр. Загсан бөмбөгийн тухай тийм кинонд. Загсан басан. Үгүй. Аа гахалж байна. Загсан бөмбөгийн менежер юм би тээ. Гарсан ба. Одоо 8 сарын сүүлээр нээлттэй. Аа. Тийм кинон. Тоглож дуусчаал. Сонирхолтой жилдгээд мөнхөөс Нанда Өрчин нэг анги. Тийм бид нэг анги. Багш ангид байлаа. Багш болох бот. Олон улсын найрамдлуудын цуслыг Аа яг одоо багчаа ажиллах яриад шүү. Хөөе. Хөөе байдаг шүү дээ мөхөшөө. Би одоо олон улсын хөтлийн найрамдлын төвийн бүлгийн удирдагч гэж. Тэгээ отогшээ ангиас автер. Дурслалын дэвтэр дурсамж гэж бас бүлжсэн мэт. Тийм бүлжсэн мөхөшөө. За нэг ингээд дурслалын дэвтэр байгаа. Хоёрт Sega. Mortal Kombat. За Sega тоглжсэн мэт. Чи бол угсаа тоглоомч юм чам мэдчихэв. Би юу яасан л та? Миний Sega-ны төвхөр нэ угсаа эрднэс л эхэлсэн л та. Гэхдээ юу яасан? Би ер нь ингээд өөрийгөө тоглож исэн ингээд бодоо явж исэн байхгүй. Гэхдээ ер нь тоглож байгаагүй юм билэ. Би ч нөө дээрэ ахнартай. Тэгээд
өөрийгөө тоглож байгаа гэж боддог байсан тухай үед тийм ахнаар тоглоод надад л ууд ингээд энэ хоёр гарны оролт байгаа шүү дээ. Ийш ингээд илүү өвдөрсөн гараа ингээд тэгүгээр маань тоглож байгаа. Тийм чи би агаа аль нэг яваа чи энэ зодж байгаа. Наа би зодоод байна. Тэгээд ерөөсөө гэж яах вэ? Сега бол тэгж яг тоглоггүй юм байлээ. Тэгээ хай уу уу нэг жоглол тоглож ирсэн байлээ. Саяхан би бод өсөрөө гэж. Би зөвөр бод өсөрөө байлээ. Саяхан өнгөрсөн байна тий. Тий. Уу нөө нэг юу. Тэгээ ерөн их хөдөлтийн хүн болгон тэр нэг бод байдаг уу байт юм шүү. Тэгээ бодосоо дэвшээд яг геймер лог орно. Тэгээ би нөгөө айлын том байсан болохоор зөвөр. За Mortal Kombat. Зүүн зөвөр баруун Ultimate Mortal Kombat гэж байна. Тий. Энэ батарч хүн болох энэ амны уншлах. Гэтэ би нэг яг үүндээ юу гэдгийг мэдэхгүй мөртлөө цэжилтэн зэр. А Ц Д Ш Б Д Ш Б А Тош. Вау. Энэ амны байна. Яа дэ? Чи Ц. За би одоо л ойлгоч энэ тухай ойлго. За үзэх дуртай сериал юм ээ. Би хамгийн сүүлд солонгос сериал үзсэн нүү. Солонгос ямар сериал үзсэн? Манай хоёр юу багта картун нэтворк үзчихсэн мэт дээ. Картун нэтворк чи аа дуусан ч дээ тэ. Самурай жаг. Энд үзчихсэн үү? Аа тийш дээ. Самурай жаг. Самурай жаг. Яг юу үздэг вэ? Яг юу үздэг бэ? Самурай жаг, Power Puff Girls. Dexter. Тэгээд Dexter, тэгээд Johnny Bravo. Тий, Johnny Bravo гэх тээ. Энэ бол олон байна. Тэр нэг юу вэ? Эдэд нь болоо 3. 3 багийн 3 зэлтэнгийн. Тэр 3 сайн. Тэгтээ бидлүүст яг нэг англи хэлний мэдрэмж аяга өгсөн юм шиг санагдчихсан. Ер нь тий. Ундаг шүү. Дуудлага, муудлага сайжраа. Одоо картон дээр харахаар тэгээд Johnny сайн. За чи нэг хамгийн best сериал чи аа. За тэгэл яг Django санагдчих. Django мөн. Тийм. Ким тухан. Дээ Django мөн. Тийм дээ Django. Django мөн нэг тоглоом байдаг санаггүй. Танаас нэг сонгоод өгч. Танлын үү? Тийм. Энд дээр random. Нэг охтууд л тоглоод байдаг гэсэн. Janara юу? Тийм Janara. Тэр чин Janara чин өөр кино шүү. Django биш юм уу? Janara гэж кино үйд юм уу? Janara гэж Janara Janara үү? Тийм. Тоглоо байдаг үсттэй. Janara Janara. За дуртай амтэн гинэ. Өөс. Тэгэл ер нь бүх амтны зулцгал хөрөх юм аа. За тэр үед хийж байсан хамгийн мартагдаагүй зүйл байна. Би амар дарах мэс шүү дээ. Юм юм ярьдггүй. Гэртээ ингэ ганцаараа л нэг юм юм ийгэл ингэ ойж хатгаал ингэ л ойж хатгаалаа. Тийм тиймэрхүү. А бүрөө. Чиний ормолт өгдөг байсан. Оолн биний ормолт өгдөг байсан. Ойж хатгаал. Тэр яг ингэ тийм мартагдаагүй дурсам чинь юу болоод үлдв? Ай чатгаад үлдээ. Үгүй яа, мартагаар дурсан юм уу? Тэгээд би нөгөө дөрөвдүгээр ангил лөө би хам жоох мэс юм аа. Тэгсэн чинь нэг манай анги юм байна. Эндээс гүйдэгс тахгүй. Тэгээд намаа ингээ гихт хөргөж өгөх гээд дааг. Тэр чашаа явал та чи гэсэн. Дагаад болтгоо. Биш яа, бодоч яа. Тэсэр манай гихт бүр намаа хөргөж өгсөн баггүй юу? Тэгээд тэгсэн чинь би гихтээ орлоо гэсэн чинь араас ингээ дагаад буу. Үчи явал та гэсэн чи явдгүй. Тэгсэр аа би орчихгүй гэлгаа. Тэгсэн чинь Ардас нэнтэ би чам хайртай гэсэн. Йоо би тэгээ бүр хичээд. Бүр амар хичээд. Зүүн нас нэг чи чам хайртай юм чи. Чи гэр дотор ингээ гэрийнхэн байсан байхгүй юу? А гэрийнхэн ч сонсч үзээ. Тийм сонсч үзээ. Бодоод би бүр амар хичээд чимээгүй хагачаа гэдгсэн чи гэр дотор орсон чинь. Сонсцэн лээ манай гэр. Тэр залуу яасан тэгээ тэр залуу. Тэр залуу яах вэ нэг тийм амар сонио юм. Тийм сонио. Чамд таалагддаг юм байна. Тэр одоо яасан? Одоо ер нь үлддэг юм аа. Уусгүй цааш. Дөрөвдүгээр анги та. Аа. Би сонирхдаггүй. Дөрөвдүгээр анги та. Одоо бараг чи зэрэг нь хараад танихгүй юм шиг байна. Сонирхгүй дээ бараг. Ийм энийг үдчихэж байгаа. Нандагийн нөгөө тэр залуу өөрөө санджилаа байгаа хэрэг тийм. Залуу өөрөө санджилаа гэсэн. Яа яа тийм санджилаа. Яаж байгаа жоо хөтөөс чи бүр. Тэгээ тэр үчид хүүхд олгол ёо ёо төвсөн. За дараагийн асуулт. За. Анхны үнсэлт гинэ. 6-д болохоор анги тал байсан уу? Тэгээд нэг 2 жил үргэлжсэн үе яасан. 6 дугаар анги, 7 дугаар анги. Тэгээд байж байгаа 7 дугаар ангитай хаа. Хатар дээр өнсөлдсөн. Тэгэл тэр бүр амар мэдрэмжтэйсэн. Амар. Бүр ингээл хамаагүй яа тамаггүй хэлбэр амарыг бүр. Дугаар ангитай хатар дээр. Дугаар ангитай хатар. Салуун. Авчихсан байдгийг байна. Тэр үед дуртай байсан амттан гинэ. Амттан гэдэг одоо идэг байсан юм бас. Оо жоохон бахтай би ч бүр нэг юм 10 жил хэвээ байдаг гэсэн. Хавын гаа гэж бас. Хавын гаа. Хавын гаа. Хар чав гаа гэдэг гэсэн жижиг жижиг. Чав маа уу гэж. Тийм, тийм хөл юм иддэг гэсэн дөө. Тэр үедээ амир тийм юу байсан те. Ломс байсан. Амир имзэн байсан. Тэгээд амир мангт
тавын гач хэдийн ч шүү. Тэгж асууж асуувал витамин ундаа бид витамин билүү нэг там. Айл айл гоо. Тэр а тэр чинь бас тэгж асуудаг гэсэн шүү тий. Тий тий. Ха тавын цаг ундаа хэдийн ч шүү. Тий тий нэрэ. Тий. 100-ийн ундаа ууж ирсэн мэттэй тий. 100-ийн ундаа чи ер нь 50 байсан шүү. Бас нэг цэхэд бол 50 байсан. 50-ийн таран мараг байдаг гэсэн тийм юм. Тэгээ ев юм байдаг. Тэр үе тоглодог байсан хамгийн дуртай тоглоом гинэ. Тоглоом уу? Тийм. Юу будагдаж тоглох дуртай байсан. Айл ирдэг. Айл гэр. Будаг чи юу вэ? Чон байна гэдэг үү? Тийм. Айл. Үшиг тоглоомныхын дүрмийн үйлээ санаж нуу даа надад. Будаг чи зүгээр л хөөцөлдөж тоглох. Нэг чон цай нэг тааштай. Тэгээ хитэм. Будаг тийм. Будагын тул агсаа. Тэнгүүдээ таг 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 хиндэ гэсэн чам. Уулаас ирсэн. Урхад л дэлж чон. Яах гэсэн будаг авь. Ямар будаг гэд өнгийн хэлээ. Өнгийн хэлэх юм бол яг байгаа байхгүй бол гарч таа. Байхгүй бол тийм шүү дээ. Гэсэн замаараа сурсан тугаа зуулаа зайл гэр. Тэр үед танд анзаач юу манай үеийнхэн биш үү? Аа. Одоогийн хүүхдүүд яг үндэ тийм юу биш үү? Бидний үеийнх амар хэрвэж бүх тоглоом. Зүгээр ингээ ярээн хөтлийг үхт толгоо. Тийм сүрдлээ олбцсан тий. Имиж үү дэмэн цаглаад хэлээ шүү гэдэг. Морон байсан шатлаа матаа сайнтаа өр зүгээр сайнтахгүй те сайнлаа сайнлаа юу гэдэг хэлж байлаа. Тэгээ хамгийн сүлдэн зайл. Тэгээ дандаа зайл мэлтэй те нэг амин. Димишүү тэмбэл цагдагснаа юу лээ чацагаалт чи юу лээ. Хит томч. Донгос доороо шээ 7 хоног чацагаал. Түмэ түмп. Юу ярэх вэ? Наач юу хүм бол. Нэг юм. Хагас чи нэг юм юм толдог байсан юм. Карт юу лээ тэр чинь юу дүүлээ. Юу юм аа? Мортл. Тийм юм хэсэгч мэсгээ тоглоод ирдэг байсан тийм. Оо янзан бүрээр нөхтөн, могрд нь тийм. Шаргаар цохон. Бүглөө тоглон тийм. Тийм, бүглөөд нь мортл ч гарч ирсэн бүглөө байсан шүү дээ. Нөхтдөг байсан шүү дээ. Лагер магр дээр. Тэр бас амар тэрэндээ донддаг байжээ. Нөгөө нэг юуны тайгрын бүглөө мөглөө цоглол бол тийм юм. Дотроос ирэмбтэй тийм. Ирэмбтэй. Мортлчин болонгоо тос ирэмтэн шүү дээ. За тийм. За за зүгөө. Бигитэй ингээ тоглонгууд надад ямар ч сонирхолгүй зүг зүгээр ингээ нэг болонгаар яалж юм. Би яг идэ ярээд амирх орж ийн. Тэгээ бигитэй газар доо. Би яаж ч мортл компад бол тоглож чадах юм. Чи бас юу бүгдээ тоглож байгаа юм. Зураг олдчихлаа. Нэг ч ялгаагүй. Нэг л. Биш, тэр нь ийм ялгаа. Ер нь хий том ялгаа тийм зүгээр нэг цодсон байна. Тийм ялгаа. Нэг раунд. Нэг раунд л чи нэг раунд аваад мөнхөш ялсан. Тэгээд хүлний тоглоом дээр мөн хүүш намаа зорлоо гэсэн. За ингээд Mortal Kombat би бол тоглож чадах юм байна. За аимсан 4-9-оор тгшээ нэг дээр тоглоод одоо тэгээд залтанд орлоо. Дурсахын дээр. Наадвалж би наадах чи өөрөө хөглөх юм байна те. Танд дээр бүгдсэн бол та нар ойлгохгүй байхгүй асуулт нь юу гэж байгаа гэрэ. За дуртамг. За хар цагаан. Мэдгүй би юу нэг тийм амар нэг өнгө мөнгө гэдэг акцент бол юу ч амдилтаа гэж байна. Чи зөвхөн өнгө мэдгүй. Надаа яг энэ үг гэж боддоо шүү дээ. Үгүй ээ, тэгээд шар цайг шар цамц гэж юм бас шар үүсэх юм шүү. Гэхдээ би ерөөсөө амьдралд анх удаа шар цамц юу нэг өмсөж байгаа энэ цамц. Нэг тийм шар хувц бол нэг өмсдөг шүү дээ. За, сонсох дуртай хамтлаг мэдээ. Мөн айлхын тэгээд ер нь бол хүн болгоныг одоо камертаа юу гэдэг. Тэгээд би хипхоп сонсох дуртай те, клик бум, макош. Тийм. Гэхдээ ер нь би ер нь юу байдаг юм аа гэхдээ мууч одоо нэг юу яд чинь ингэдэг яг тийм гэсэн юм. Яг нөө нэг одоо ингэдэг гарч ирж байгаа одоо нэг шинэ дуучин шинэ одоо тэр юу дуунууд ингэдэг алдлаг сонсдог шүү дээ. Энд гоё. Би тийм тэгж чаддгүй. Би юу нэг америк үгсэнтэй америк гаццсан бохоггүй. Тийм тэгээд ер нь биг банг гэл. Ер нь яг тиймэрхүү юмудаа л ер нь америк тартай. Нио гэдэг нь сонсдог. Тийм Eminem. Ут дуртай сериал. Яг амьдралаа зориулсан кино гэхээс илүү аним бол бай. Тийм Naruto гэсэн бай. Тэ Нарутог болвол ингээд Наруто дуусгасан уу? 3 дахь эхлүүлчихсэн шүү дээ. Шибуд нь тэ дуусгасан уу? Шибуд нь баг ингээс тэр чинь ингээд. Оо, би нэг далигаа дараад ирэх үү? Юу? Хоёр тавлаад энэ хоёрт олцож чалахгүй юу? Тэгэхээр би ингээд 7-8-0 байхгүй юу? Аа. Тэгээд чи болчмоор юм шиг санагдаад байна шүү дээ. Би чад багтаа таа. Тэ энэ багтаа байна. Яс. Хинийг болаад байсан шүү дээ химблээ. Чинжээнийг бүтэдэг үст ингээд 10 чинжээ байвал дэлхийг өргөн өргөнсөө тэр тийм ярьдаг үст танаа. Нуу баг нэг тийм ярэв чинжээ гэж хүлээ. Чинжээ ингээд доны энэ тоглос яг нэг. Доны энэ тоглолт. Тэр их чинь баг нэг задлагдав. Мочогтой. Аа. Чаа чинжээ болох өрөөд. Намаа жоохон үнтэй эсгэл хэрэглэхгүй. За. Намаа жоохон. Нэндэ битэрэг хэлсэн шүү дээ. За тийм байна.
За энэ бол зэгмас. Тэр үед хийж байсан хамгийн мартагтааггүй зүйл. За мартагтаарг орсонч хэм бол амар олон байгаа. Юу яд тахгүй. Та бүгдээ аав ээжээсээ мөнгө хулгайлцсан мэт. Бүгд хулгай цөртө олсоод охгүй юу? Би тэд чи ойлгож байна уу? Тэг би миний яг нэг юу хулгай замнал яг нэгдүгээр ингэж хэлсэн бохгүй. Тэг айл хүрээ дууссан. Нэг өдөр ингэж ягаад ч юм тэр сэтэл төрөөд аавын төрөвчийг зүгээр харсан гэсэн чи хой даваа баян биш бохгүй. Төрөвч амар цуцаа биш бохгүй. Доктор дүр хатна. Тэг би бодсон л та хүмүүс ч одоо хулгай явуул та яа гэдэг нэг юм боддог байх юм надад төрсөн бодол зөндөл тийсэн үү тий. Тэгэл надад төрсөн бодол гэх юм бол за ийм олон ширхэг ийм зузаа мөнгөд дотроос нэг нь авчихад яагаад яаж мэдгэвдэг. Тэгээд 100,000 төгрөг хусаал цүнхнийхээ орох шийдэх хөөх. За маргааш хичээл дээр очив. Лаама тэгээд гол нь чинь нөө буум тоглоом болом хаал болж байгаа шүү дээ. Тэгэл ингэн тэгэрэг бодож байгаа л хичээл дээр очивал тараал нөө цүнхнийхээ ортыг яасан чинь 100,000 төгрөг хийцээ дээ. Оо ши за ер нь бол алуулах нь тодорхой олчлаа баригдчихлаа гэж очив. Гэвч хүн мэддэггүй. Хүн ч надтай мөнгөний тухай юу ч яриаг зөө. Тэр тэгээд тэг өнгөрсөн бохгүй юу? Тэгээ тэр хэргийн сэжирийг саяхан гаргасан. Оо бүр бүр тэрний уцрыг тайлаад гэрийнхэнтэйгээ ярилцлаа шүү дээ. Би бас ингээд холгаа идэх байсан. Одоо өнгөсөн байна. Одоо өнгөсөн тийм тийм. Би холгаа идэх юм байсан. Уучлаарай, уучлаарай. Тэгээд тэр хэргийн сэжир нь амар цай. Яасан гэсэн чинь тэр давхар бодлого байсан байхгүй. Манай ах миний сүхнээс асаа. Цайныхаа 100 төгрөгийн оронд нэг ийцсэн. Ийх тэрний нэрс өгөө гэдэг чинь ахнадаас болоод би аавас болоод ахнадаас сусцсан. Тэр нь саяхан Саяхан яг амжилтсан. Гэр бүлээр аа чи сэтгэл ярилцсан. Саяхан цагаат гсэн юм шүү. Тэ ер нь би саяхан нэг тийм юу яасан. Тэгэхээр ах чинь бас саяхан хэлсэн юм шиг шалтгаан. Тийм. Дуугар асуулт. Дуртай амтхан. Хевлэр явахч дургуу. Тэг мууранд бас нэг тийм жайхтар таатай биш. А тэгтээ ер нь за дургуу биш юм аа зүгээр ингийн л юм тий. Тэг ер нь бол аа хүмүүс сармус талаар жоох ярих хоо. Миний талаар жоох ярих хоо гэдэг. Бурхан сармус шиг сармус юм. Аяа хоёр уртаас нэг юм даа. Тийм ээ тийм. Заахны үйлсэлт. Аа. Тийм яг болж исэн процессын санаж байна санаж. Адилхан шүү дээ. Эдгээр чинь ямар л өдөг байх вэ? Эргэтэй чууд бол хэцүү шүү дээ. Бичих юм шүү дээ. Тийм анхны үйлсэлт чи би нөө нэг амар юу исэн бохгүй. Дөнгөж ах амар сониу уучрал заа би тэр. Манай нөгөө ингээ хэм бохгүй. Тэгээ би ч амар ичимхий тэгээ Васад тартагдсан мэт анхны үед дуурж байгаагүй юм шигтэй дандар. Тэг би ингээд юу яд гэсэн хэв. Би ингээд хүмүүсний утсан чагаа симээ чи ч юм уу тийм дэр зөвшөөр мөргөө өгдөн шүү дээ. Би жоохон тийм байж байгаа. Маа нэг анги хөхөд ягаад ч юм амт тохол надад ганц симээ гээд ганц ярьчих ихлээр би амар өөд гэдэг өчхгөө. Тэг нэг симэн дэр өгдөг нэг дугаар од нь хадгалагдчихсан шүү дээ утсан дэр. Тэгсэн чи өгслэн гээд нөгөө анги охин гээд хадгалагдчихсан бай дээ. Тэгэн гол нах хүмээс чичээд тэр мэр чи найсаргад өргөчж байгаа хэвгүй. Тэл чатлаа. Тэг би багч ил юм дуурах шүү дээ. Чатан дээр амар зүг чатан аа ер нь тэгдэг тийм мессежэр хөөс хайртай дуртай амар зүг хайр минь байв. Тэг сургууль дээр тэр чинь ингээд яг хажуутны л хаалга ууш нэг коридор байг дарын зүг. Тэг юм дуурах чадсан үгүй чи шууд цутаач найзууд мэдээд байгаа. Өө тэг хажуугаар нэг зүрч хүр. Ер нь багч ил юм дуурах шүү дээ. Ерөнхийдөө тэр үед нэг ингээд хөөрч мөрч чадсан чинь амар мессежэр амар мессежэр байж байгаад яг уулзахаараа Тийм байхгүй амар таг байх. Би бас нэг юм л хөө. Би нэрээ цэцэрлэх тахтай нэг дурлж исэн шнийг дээ. Чи биш ээ. Чи маа цэцэрлэгт байгаа. Аа. Би трийг одоо бүр царигаа сандаг, нэрийн сандаг би хэлчихв. За. Намайг бас харж иж магадгүй. Аа, бүр үү. Би инхтэй байдаг гэсэн. Сандрад ягаад гавэ чи. Зүгээр жоок гэж ярьж штэ. Инхтэй гэдэг гэсэн юм аа. Инхтэй гэдэг гэсэн. Тэгээд амар царайлаг. Одоо ингэ 50 нь үдчихэж байгаа бол ингэ байсан нь харсан. Хараагүй том басны вирус хараагүй яг жоох норнол санаж байна. Одоо яг Одоо ингэ 50 ч одоо найз алдах төлөө. Үгүй. Ингэ 50 нь хэрэв үдчихэж байгаа бол амьдад бас боломжтой. Үгүй ингэ амглан ингэ амглан. Тийм амглан. Гэтэ бор цагаатай байсан. Бор залгаж байгаа гоё шүү дээ. Тийм шүү дээ. Бор гоё шүү. Тэр үед дуртай байсан. Амттай. Амттай. Лүлэн лүлэ шүү дээ. Манайс бол тийм. Гөөх юм уух юм явна шүү дээ. Гөөх юм уух ч дуртай аа. Тарийг төснө. Наглоо. Кофе долоод өгснө. Тийм шүү дээ. Хэн дээр төвч. Оо, бэлэн хуваа даахуу. Даахуу аныг бол нутгалж иддэг. Кармалж иддэг байлаа. Тэр чинь. Тэр даахуу аа. Даахуу аа одоо бол нэр ингээд дотн сэтгэл ингээд байсан биш дээ болгоо. Гэтэ одоо байхгүй ч дээ. Бага. Одоо байх юм. Дотн сэтгэл байд юм байлээ. Дотн сэтгэл болчихсон. Биш. Юу хэлээ? Даахуу дотн сэтгэл зөв чинь нэг үлээ. Би тэгж бодож байна хөөвтэй. Тэр үү дээ.
Даахан анаас өмнө нэрийг нэг чигэр гом байсан санаж байна танд. Бас яг гэдэгтэй адилхан. Адилхан тийм. Адилхан. Тэгээ даахан бүтэл өгдөг үү гэдэг. Өгдөг байсан. Тэгээ цагаан самбар мамар гэл. Тэгээ бас диско миско гэсэн юм шүү дээ. Тийм. Одоо нэг 100-ийн бичэн байна шүү дээ. Янз янзах. Тийм. Тэр чинь бүр ингээд янз янз төрөл өгсөн шүү дээ. Симба байна. А тийм шүү дээ. 100 нэгэнгөлөгтэй зургтай байгаад тийм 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 тийм. Батос гэж зарим байдаг. Тийм Симба Батос гэж чинь зарим үү. Хамгийн гоё нь одоо миний бодлоо нэг Симба юм бол гоё гэсэн. Тэр нэг балер ингээд бөөрхөй болгож идэг гэсэн ингээд шүдэр шүдэр гэмдэрч ямар хөдлөлт гэдэг. Бид тэрийг гайхаад дээ. Тэр ингээд бүр пронод нь амтны дүрс мөрс ингээд тэнд чинь. Тийм тийм тийм. Зүрх мөрх гаргаж байна. Тэгдэг байсан нөхдөд. За тэр үед тоглох байсан хамгийн дуртай тоглоо. Хамгийн дуртай тоглоо бүгд нь дуртай байдаг. Би одоо хүртэл юуны чартагийн учрыг ерөөсөө ойлгоогүй. Яг ямар учиртай тоглоом гэдэг нь ерөөсөө мэддэггүй. Тэгээд дуртай байсан тоглоом гэх юм бол тэм ортол тоглох юм да. Хамгийн бийст нь л угаасаа яг няслал. Нүхби нүтэх амар дуртай. Тэгээд нөгөө хажууд чинь ингээд магро дүү төглөөд ирэх юм. Хандах уу? Биш хандах шиг ирэх нь одоо нэг декер ингээд барьж байгаа зүгээр ингээд эргүүлдэн шүү дээ. Эргүүлсэн тий. Эсвэл одоо нэг шаригддаг байсан шүү дээ. Хадчих шүү дээ. Болт мол байсан ингээд зогтдог байсан шүү. Хадчих. Аач нөгөө мол гэж гараад ирэх мол тий. Мол компотын мортод амар ховд өгсөн шүү. Тэр чинь яг хамгийн бейс нөхгүй. Тэнгүүд дараа чинь нөгөө хиттас покемон жоохон нөгөө уралдааны машин зэрэг нэг арай нэг том гялгар. Тэр орж ирэнгүүт мортал компани мортал амар ховор баг тэрнтэй нь баг од өгдөг гэсэн шүү. Төцөнд тэр чинь 50 билүү 50 мөд өгсөн байгаа. Тийм байх. Тийм байх. Тэнгүүдээ карт гэж орж ирсэн шүү. Тэ. Карт Югио чинь орж ирээл араас нь тэгэл бас нэг деби зэрэг. Нанда мортал карт гэдэг тоглож байсан уу? Тоглож байсан ингээд нисгээд хин тэгээ нэг юм бүгдийн тоглоом болон тоглож байсан байх. Би бүхэл бүмэн тоглоддог гэсэн шүү дээ. Бандистага нэлээд бүгд. Бид нэрдсэн бас дээсмэс тоглоддог гэсэн. Айс эрттэй үлээс шүү дээ. Айс эрттэй нөгөө одоо ирчүүд ч юм имхтэйчүүд нэг хордо тоглож шүү дээ. Тэмүүтэй. Хамгийн хөөрхөн гэсэн анги нэг охин байдаг шүү дээ. Тэр нь л шууд бөөнөр гүгэд би агийн нөхөр юм бол би нөхөр юм бол. Тэгээ хамгийн азгуунууд нь хүүхдэн болоод ч юм аа уу болоод тоглож байгаа гэсэн. Атом молекулын тоглоом санаа. Оо тийм шүү дээ. Чин бид чинь гэдэг юм бол атом бол бас ёо хосоороо гүгэд хамгийн гайгүй охидлоо бүгэд энэ ер нь тийм байсан. Би бол тухайн үеийн тоглоом атом молекулын ингээд ялахын төлөө тоглож байсан бохоо. Чи ер нь ингээд өмнөөс хойш ажиглаад хосоороо гүгэд бүх охтууд над руу явчихдаг гэсэн байхгүй. Тэрийг би яасан юм бэ? Чээсээ гайгүй гэсэн өнд рүү явдгаа гэж хэлсэн. Одоо одоо бичигдээ шээ. Тэгснээ бүх охтууд энэ бол улаан цай тий. Атом молекулыг бие тэмдэгтээр тоглох юм гоё тий. Тий. Би тоглол гэж тоглолчтой шээ юм биш тий. Тэр нөгөө бардаас нөгөө юу тоглож үзсэн шээ. Холгаа цайда тоглож үзсэн шээ. Аа тий тий. Тэр бас амар хаан. Тэр ихдээ хосороо тоглох бас гоё гэсэн тий. Чи тийм байна. Яагаад та цагаат юм чи цөв хайдаг байсан баа. Арай их яваад явцсан хүмүүс. Зүгээр хасаараа тоглох амар гоё байдаг байсан шүү. Зүгээр найз эмгтэй найзтайгаа хамт гээ тоглох. Хойлоо хамт нөхцөд тоглох гэвэл. Та нар тэгж тоглох байсан юм уу? Зүгээр. Ер нь бид чи аим шиг юм яриад суудаг байлаа шүү. Улаан тийм аим шиг юм ярьж хадсан. Аим шиг юм алдаг гэсэн тий. Улаан дөвбөл гэж ярьдаг байсан. Өөр чинь юу? Улаан дөвбөл буурал ус. Пү 7 юм. Үтгэснээ. Юу лээ? Дайрмаа. Тийм, бүүтэр. Тэр чи яагаад гэвэл мэдхгүй юм. Танаа яг ингэ одоо ингэ тэрийг ингэ яг санаж нь яаж ярьдаг гэсэн юм. Санаж нь тэр яг ярьдаг нийлх юм байдсан шүү дээ. Гэснэ хамгийн тэнэг нь юу гэж аим шиг юм ярьсныхаа араас өнгөө ирүүлээж нүхтэй. Тэгдэг байсан. Тэр үед юу хийн барыг ээж даа яах вэ? Ээж үхсэн шүү дээ. Жохон ингэ шороо бороо хараад өө наа чи ээж үхсэн. Тэр нөө илсэн ухчин гоо хаш ороо гараад ирдэ шүү дээ. Хаш ороо гаруул ээж нүхгүй шүү. Гэтэ тэр үед бид хүмүүжүүлжсэн тэр юу локон амин зүүн багаз юм болгоноор гэдэг айцтай олгоцсон. Тэгээ ширээ мөрөн дээр гаргад өө чаавч чаргаас дүрэнд оруулах гэж юм тэ. Тэр нэг дууж болохгүй шүү. Юу аахгүй. Тэгээ орондоо аав ээж нар жоохон нөө лайта санагддаг байсан. Гэтэ шүгэлт дээр зүв арга оруулаад юм. Тэгээ би бол тэрэнд нь итгэдэг байсан шүү. Нарын соль молиор ингээд орондоо таглан учраа орондоо шиш юм байх шүү гэл. Сүудрээр үү? Тэгээ сүудрээр гэж юм гэл. Тэр одоо унтуулах гэсэн л тийм тактик байсан байна тэ. Дараа нь. Тэгээ ер нь бол орондоо дуулт нэг яг унтах гад байж байгаа хүүхдэн дуулаад байгаа гоч хинтэн ширтэй байхгүй. Тэгээ бид чинь хүүхд тахтаа тэгэл компьютер дээр болох юмсан гэл ингээд шүн унтахгүй адилаа уралдаал унтдаг гэсэн мэттэй. Тэгсэн чи одоо зүгээр гар утсан тэгээ байж шүү дээ. Хим сардаг байсан шүү дээ. Ирээм сар. Ханы хим сарч нэг хана үгүй байсан. Тэрний тэгээ нэг аргал угцтай нэг юм шиг үсэн шүү. Дүрс мөрсөн юм уу гэдэг хаарч магаар. Тэ. Нөр үргөл шүнжгөө тэр ингээд ухцагаа тэгээ унтаад өгчдөг байсан. Ууны хийг алтан ухдаг байсан та. Тийм. Ер нь гэхдээ ер нь яг энэ үеийн юм болол гэхдээ амар баялаг юм байна уу тийм. Гоё юм байна тийм. Ер нь бол яриа яриа дуусахгүй байна тийм. Одоо энэ бидний дараагийн үеийн хүмүүс гэхээр одоо зөвхөн интернет орчинд тоглоом олон мал ярих мах тийм. Бага л.
Тэгтээ бас мэдгүй тэр үү. Тэ бас яа Мариус бас яг тэрийг хэлж бол чадахгүй шээ. Мэдээж чи би нэг юм сонсон байхгүй юу? Одоо ирээдүйд төрж байгаа хүмүүс бидний хүмүүс шүү дээ. Одоо 20-д 35% заа ямар ч найзгүй. Огт найзгүй. Тим ганцаар чи зүгээр юм одоо юм тэг. Ертөнцид ганцаарх нь амьддаг. Тэгэхээр ер нь тал нь юм тийм гэсэн байхгүй. Тэгэхээр ер нь одоо тэр найз мэд тийм амьд харилцаа ер нь байхгүй. Тэр үнэ дээр юм шиг нэг энийг ингээд бас жоохон ингээд ягаад дурсамжаас сэтрэх талаасаа л ингээд яа. Тэгээс гоё л байгаастай хэсэг хугацаач гэсэн ингээд тухайн үеийнхээ дурсамжуудаар аялаад хийдэг гэсэн юм уу та санаал. Эргээд бодход гоё гэдэг тийм юм боломж дурсамж болоод байна ч. Тийм. Огшоод шүү дээ. Огшоод үү. Тийм. Доосаад яхаа жоохон ярьцгаах уу. Тийм. Тэгээд бас ингээд нэвтрүүлэгтээ орж оролцуулаадс ингээд мартагдсан байсан ингээд гоё дурсамжуудыг ярьсан та хоёрт бас баярлалаа. Тийм цааш цаашдын нэвтрүүлэгт амжилт хүсье. Аа. Хоёрт бас хамгийн анхны дугаард орж шогсоо. Харин тийм. Энэ тэгээд энэ цааш та айгүй гоё болох аа. Яг тэр эн чинь ингээд бидтрийн ингээд яг байсан үе ингээд мангар жоохон хэсгийг л ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд цааш цааштай олон хүн орно гэдэг чинь бас ингээд үжигдсэн илүү сонирхолтой болох аа гэж бодож чинь тэгээд нэвтрүүлэгт амжилт хүсье. Амжилт хүсье. Тэгээд нэвтрүүлгийн маань өрлөгийг бүлээн авч оролцсон. Нандаа мөхөж хоёр та баярлаа.